Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2020 оны 9 сарын 25-ны үед үндэсний үйлдвэрлэлийг сэргээх, чөлөөт зах зээлийг хөгжүүлэх, иргэдийн ажлын байрыг хангах, эрүүл мэнд барилгад идэвхтэй судалдаа, хүнс аж үйлдвэрийн салбарыг дэлхийн жишгт нийцүүлэн эрхэлсэн ажилд олон жил үр бүтээлтэй ажиллаж, улс орныхоо нийгэм эдийн засгийн салбарт өндөр хувь нэмэр оруулж байгааг нүнлэн Монгол Улсын хөдөлмөрийн баатар цолоор Монс Групийн ерөнхийлөгч Хүрл Баатар, Жигүр Гранд Групийн ерөнхийлөгч Баттур, Макс Групийн ерөнхийлөгч Ганбаатар нарыг шагналаа. Дэлхийн стандартын шаардлага хангасан гол ями үйлдвэр, гол сайхны үйлдвэр, хүнсний үйлдвэр байгуулсан. Тэгээ энэ 2000 гаруй хүнтэй хамт олны маань хөдөлмөр зүтгэлийг өндрөр өнж ийм сайхан шагналд хүрч байгаа даа, баяртай байна. Үнэхээр энэ хамт олон удаан хугацаанд төлөвшөж, тэ энэ зах зээлийн ороо босгоо үед бид нар төлөвшөж энэ хугацаанд хамт олноор ингээ баг хамтноор бүгд суг байсан. Энэ асуудал бол одоо үнэхээр миний энэ манай байгууллагын одоо амжилт болов уу би үлжиж байгаа хамт олны айны нэг үр шимийг би одоо үлдчих яах шиг байна. Макс Групп ойрын 3 жилд багада одоо 3000 ажлын байр бий болохыг бас энэ сайхан баяртай өдөр баялаг бүтээгчдийнхээ энэ 60 жилийн өмнө энэ сайхан баярын өдөр бас баялаг бүтээгчдээ бас хэлэхдээ баяртай байна. Тэгээд хамтдаа бид илүү сайхан Монголыг бүтээх их сайхан боломжууд гарч ирж байгаа гэдэгт одоо итгэлтэй байна. Тэгээд бас ижээ апмын бас зөв хөдөлмөрт дуртай сайн хүн болгож одоо хүмүүж үлсэн. Үнэхээр сайхан байна. Монгол Улсын гавит ажилтан цолоор Эрдэнэ төлөвлөрийн ашиглалтын инженер Адиа, Vitafit Milk компани захирал Болор Сайхан, Хам Богд Кашмир компани ерхий захирал Ганц Цэг, Эрдэнэс Сав Толгой компани гүйцэтгэх захирал Ган Хуйг, Оби Пластик компани ерхий захирал Утган Баяр, Жүрүүр компани дэд захирал Мөвц Зуларыг шагнасан юм а. Компанийг өргөө болгосон. За дээрэс нь ашигтай ажилуулсан нэлттэй компани болгосон. Та бүхэн мэдж байгаа тийм ээ. Анх удаа төрийн эмчит компани 1 тэрбум долларын борлуулалтын орлоготой 19 онд ажилласан. Энэ бол бас л нийгэмд одоо төрийн компани ямар менежмент хийж явуул зүг байдгиймээ гэдгийг бол харуулж чадсан гэж бид хөвдөө үздэг. Улс орныхаа хөгжилд өөрсдийн зүгээс одоо бас чадах хийж чаддаг зүйлдэд хийж үтээж байгаа юм байна гэж бодож исэн. Ингээд өнөөдөр төрөөс хувийн хөвшлийг үнэлж байгаа өдөртөгөр үнэлж байгаа байдлаа бол маш их баяртай байна. Цаашдаа бид нар улам хичээх болно. Манай компани бол 400 гаруй ажилчинтай одоо үйлдвэр экспортыг одоо байнга нэмэгдүүлж одоо үйлдвэрлэлийн чанар технологиг сайжруулж ингэж явж байгааг одоо төр маань үнэлж одоо гавьяатаар одоо шагнасан маш их баярлалаа. Мөн Монгол Улсын худалдааны гавьяат ажилтан цолоор Monitor компани захирал Алтан Баган, Түшиг Групп компани захирал Бат Түшиг, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгчийн зөвлөх Оюун Чимэг, BSB Service компани ерөнхий захирал Жаргал Сайхан нар шагнасан. Мөн Монгол Улсын гавьяат барилгачин цолоор Хурд Групп компани барилгын даамал Хүрл Баатар, Монгол Улсын гавьяат нисэх цолоор Мяд төрийн өмчит тувцас компани агаар үйлхийн дарга Баяр Сайхан нарыг тус тус шагнасан юм а. 38 дахь жилдээ тасралтгүй нисэн миний хөдөлмөрийн үнэлэмж бол энэ юм байгаа. Гэхдээ нисгч гэдэг бол ганц хүний хөдөлмөр биш. Энэ бол багийн хөдөлмөр. Тийм учраас Мяд компани захирга хамтран нисгчэд, багш нисгчэд, Алтан гарт инженерүүдтэй баярлсан талархалснаа илэрхийлээд энэ шагнал бол бид бүгдийн шагнал шүү гэдгийг мэдгэцхийг өсч байна. Манай төр бизнес эрхлэгчдийн хөдөлмөрийн үнэхээр одоо яг бодитогоор үнэлж байгаа нь бас худалдаа аж үйлдвэрийн танхимын зүгээс маш их баярлж байна. Оргилд үеийнхэн хамт олноор яг энэ мөчид бахархаж бас талархаж байгаагаа илэрхийлье. За манай оргил холбооны төвийн хамт олон маань бол одоо хэрэглэгчтэй мөнгөний хямд үнийг одоо санал болгож одоо олон жилийн турш өгөхгүй тууштай ажиллаж ирсний маань одоо хүч хөдөлмөрийг одоо төр засаг маань өнөөдөр үнэлээ гэж би бодож байна. Мөн энэ хоёр гой хувцат компани үеийн ажилтан албан агшийн гавьяат зүтгэлийг нь үнэлж төрийн дээд шагналын скватрын одонгоор шагналаа. Монгол Улс дэлхийн түүхийн долларын 50% үйлдвэрлэдэг. Аกта харамсалтай тэр 50% нь үйлдвэрлээд байгаа 100,000 тонн долларынхаа өнөөдөр 1000 гаруйхан тонныг эцсийн бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэж байгаа. А тэгээд өнөөдрийн шагнал бол говийн хамт олны шагналсан төдийгүй
гов хүчит компанид түүхийд нолроо нийлүүлдэг Монголын малчдыг бас шагналсан шагналт гэж ойлгож байгаа. Бизнес эрхлэгчид чулуун дардсан замаар явж ирэвгүй, үр зээлэнд орж эд хөрөнгөө хураалгаж, зээлийн хүүгийн дарамтанд орж ажилчдынхаа цалингч тавьж чадахгүй хүнд байдал үүсэж, унаж усаж, одоогийн амжилт даргасаа. Энэ замыг бүхий л хувийн хөвшил туулсан олон мянган хүнийг ажлын байраар хангаж, амьдралын баталгааг нь бий болгож, бизнес ийн гэдэг хамгийн том хариуцлага байдаг. Тиймээс Монголын төр талархал илэрхийлж байна гэж ерөнхийлөгч Баттулга хэлсэн юм а. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын хүндрэлт нөхцөлийг даван туулахд төр засагтай хард өмнөд та бүхэн ажлын байрыг хадгалснараа үнж барангуу их тусыг хүргэж байгаа гэдгийг мөн онцлон тэмдэглэж байна. Монголын эдийн засаг одоогийнхоос хэд дахин төлөх нөөц боломж бас бий. Хүн бүр хөдөлмөрлөж, баялаг бүтээж, улс үндэснээ хүчрхэг эдийн засагтай хөгжингүй улс болоход өөр өөрийн хувь нэмрээ оруулж гар бие оролцохыг мөн дахин уриалж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Өвөр хангай аймгийн иргэд хөдөлмөрчдөд уулзах үеэрээ офшор бүсдэх мөнгө хөрөнгийг Монголд оруулж ирэх асуудлыг тодруулсан иргэдийн асуултад хариулт өглөө. За ер нь баруун аймгуудад ажиллахад аймаг бүрт иргэд энэ асуудлыг уулзалтын үеэр ерөнхийлөгчөөс тодруулсан.